2016 оны батлагдсан төсөвт ноосны урамшуулалт 19.6 тэрбум төгрөг олохоор төлөвлөгдсөн. За 2015 оны ноосонд хоршооны гишүүн малчин үрх 72131 олох мөнгө нь бол 18.2 тэрбум төгрөг байгаа. Хоршооны гишүүн бүс үндслээр хасагтаад байгаа 7481 хүний үнд бол 1 тэрбум 150 сая төгрөгний урамшуул олох ёстой. Энэ бол хүнстэй аж ахуйн сайдын 16 оны батлагдсан төсөв дотор суусан байгаа. Тэгэхээр энэ асуудал өмнө нь бол хоршооны гишүүн биш гэдгээр хангай хасагтаад байна гэдэг асуудал орж ирээд, энэ дээр нь бас 16 оны төсөвт тусгай амнаас санал оруулахтаа тусгасан тийм тусгасны дагуу батлагдсан учраас төсвийн төсөлд өөрчлөлт орохгүйгээр энэ асуудлыг шийдэгдэх боломжтой. За хоршооны гишүүн биш гэдэг үндслээр малч дурамшуулт хамрагч чадахгүй орох асуудал байна гэдэг энэ үндслийг нэлийн судалгаа хийж аймаг болгоноор нь авсан байгаа. Тэгэд энэний дагуу асуудлыг оруулж ирж байгаа. Тухайлбал энд Архангай, Баян Улгий, Баян Хонгор, Говь Алтай, Дундговь, Завхан, Өвөрхангай, Өмнөговь, Сүхбаатар, Сэлэнг, Төв, Увск, Ховд, Хөвсгөл, Хинтийн аймагуудад нэлээд олноор хамрагдаж чадаагүй хасагдсан. Тэгээ энэ асуудал дээр бид нар судалгаатай ажиллаад энэ малчтаас ус нэлийг хөргөлт гомдол ирсэн учраас энэ асуудлыг оруулаад энэ оныхоо төсөвт суулгаад оруулж байгаамаа. Тийм учраас төсөвийн тодтол орох шаардлагагүй, төсөвт ачаал үүсэхгүй болно.